явдаг зүйл гэдэг юм аа. Энэ төмөр замын асуудал. Энэ төмөр замын бодлогын боловсруулж ирсний хувьд тэр ер нь бол надтай холбоотой яригддаг л да. 2016 оны сонгуулийн өмнө одоо энэ нэр дэвшиж байгаа Батулга одоо миний сайд байсан. За энэ хүн бол бас нэг нэвтрүүлэг хийсэн. Ингээд нэг Батэрдний миний зургийг гаргаад энэ шүдэ нөгөө одоо нөгөө сахалтай нөхөр чинь сайд ерөөсөө юун дээр бодлого юм хийдэг сайд гар үсэг зурдгу. За төрийн нарийн бичиг зурдгу байхгүй энэ шүдэ нөгөө сахалтай нөхөр гэдээ ингээд нэг нэвтрүүлэг гарсан. За мэдээ сайд бол бодлого юм ярьдаг нь үнэ. Төрийн нарийн бичгийн газар одоо гар үсэг зурдаг нь үнэн. Гэхдээ төрийн нарийн бичгийн дарга төсвийн мөнгөн дээр зурдаг. Түүнээс биш Монголын төмөр зам гэдэг компани зарцуулалтан дээр зурдаггүй. За энэ яг уу тэгэл төмөр замын асуудал хамгийн гол нь одоо өнөөдөр энэ төмөр замын 70 овоолцлого гэдэг юм яригдаад байгаа. Энэ 70-гийн асуудлын их одоо цаашдаа хөв заяан дээр энэ төмөр замын бодлого дээр юу харагдаад байна аа. Ер нь бол аливаа замыг барихтаа бол энэ комчсоор барих ёстой шүү. Автомыг бол бид нар 20-20 км-ээр ч юм уу 50-50 км-ээр асфальттай юу таа гэдэг нь барай цаашаа өргөлүүлээд явдаг шүү дээ. За энэ төмөр зам дээр чи хэрвээ одоо энэ ирээсийн өнөө маргаашгүй дэвсэхгүй бол энэ бол жинхэнэ утгаараа зүгээр одоо овоосон шороо болно шүү. Технологи алдааш. Тэр энэ Монголын төмөр зам маань одоо юу бодож байна энэ дээр? Төмөр замын сайд нар юу бодож байна? Тэгээ ерөөхдөө сайд бас энэ дээр бол одоо мөнгө байна уугүй бид нар энийг цаашаа жинхэнэ төмөр зам болгож чадах уугүй гэдэг дээр одоо бодлого юу байна гэж энэ тал хариулт хэлж өгөөч гэж. Хоёрдугаар энэ жижиг дунд үйлдвэртэй холбоотой асуудлууд. За бид нар том том бүтээн байгуулалт яриад байгаа. Тэгээ жижигэрж байгаа асууд биш шүү дээ. Жижиг дунд үйлдвэрлэлээ бид нар зайлшгүй чирж авч явахгүй бол болохгүй асуудал. Ажлын байр бид нар бий болгоно гэдэг ажлын байр яаж бий болох юм бэ? Орон нутгаж байгаа орон нутгад байгаа төрийн албан албаныхаа орон тоог өргөжлүүлээд ингээ ажлын байр бий болгож явуулах гэсэн ойлголт байхгүй шүү дээ. Тэгээ энэ ажлын байр гэдэг чинь өөрөө жижиг дунд үйлдвэрлэл. Дээрээс нь бид нар ард түмний амжиргааг сайжруулах гэж байгаа бол жижиг дундтайгаа ноцолдож энэнийхээ төлбөр юмыг бол одоо төслийг бол өргөжүүлээд явах шаардлагатай. Энэ жил бол өнгөрсөн хугацаанд нэг 57 тэрбум байсан юм байлээ. Тэгээ энийгээ цаашлуулах тал дээр бол бодлого юу байна гэж. За нөгөө төгөр энэ хүүхдийн мөнгөний асуудал сая яригдж байна. Ер нь хүүхдийн мөнгөө ингээд өгөөж явуучвал яасан бэ? 2019 он хүртэл бид нар бас тодорхой хэмжээнд бодлого барьж ирсэн. Тэгээ ерөнхий сайдын дээр бас тодорхой хэмжээний одоо бодлого бариад өгөөж явуучвал яасан гэсэн санал авсан гэлээч ээ гэж. За нөгөө төр бас нэг асуудал байгаа шүү дээ. Офшортой холбоотой асуудал. Сая орон нутгаар За зам тээвэр хөгжлийн дэд сайд хэд вэ? 80 83 уу? За 83 дугаар. За эрхэм гишүүн Батэрхэн гишүүний асуултанд хариулъя. За 267 км Гашуусбад тавталгын чиглэлийн замын асуудлаар ярьж байна. За юуны төрөнд эхлээд энд нэг тодруулга өгөх зүйтэй болов уу гэж бодож байна. За сүүлийн үед манай зам тээр хөгжлийн сайд Ганбатын нэг 86% гүйцэтгэлтэй гэдэг үгийг их ашиглаж байгаа маа. За энэ бол одоо зөвхөн уул шороо одоо суур бүтцэд бүтцийн 86% гэж болохоос төмөр замын 86% бол биш ээ. Энийг одоо ийм одоо улс төрийн зорилгоор байдг юм уу? Ямар зорилгоор одоо ингэж ашиглаад ингээд хэлсэн үгийг ингээд гойуулаад ингэж байдг юм аа. Энэ дээр бас одоо залруулах тодруулах энэ одоо завшааныг тохиолдуулад хэлье. За үндсэндээ бол одоо 267 км замд бол 197 сая доллар зарцуулсан. Гэхдээ энд одоо нийтэд мэдээлэхэд бол энэ санхүүжилт нь бол Чингис бондор хийгдсэн санхүүжилт байгаа. За энд бол одоо хүү төлж байгаа хамгийн гол нь. Нөгөө одоо та бидний хэлж байгаа овоолсон шоронд хүү төлөө сууж байгаа. Хөгжлийн банкнаас авсан мэдээлэлээр бол 185 сая долларыг одоо сар болгон үлж байна гэсэн ийм мэдээлэл байгаа юм. Ер нь энэ ажлуудыг ингээд би ажил авснаас хойш бол нэлээд сайн болоод харсан, судалсан. Ер нь бол нэг төмөр замыг яаж барихгүй байх вэ гэдэг ажлыг л одоо хийсэн юм гэж ингэж харагдаж байгаа. Жишээ нь холболтын цэгийг 10 гаруй км-аар зөрүүлсэн байгаа. За мөн одоо холболтын цэгээ өндөршлийн нь бол одоо 30 гаруй метр одоо бараг 10-аад давхар барилгын ийм одоо зөрүүтэйгээр өндөршлийн одоо зөрүүлсэн байгаа юм.
За хэрвээ одоо холбоо гэх юм бол 5.8 км ийм гүүрэн эсткадан байгууламж барьж иж холбох ёстой болдог. А гэтэл тэр 5.8 км одоо гүүрэн эсткад байгууламжийн ашиглалтын зардал гэж бол одоо тэр тээврээсээ өндөр одоо зардал гарах гад ийм одоо хүнд хүнд нөхцлүүд бол бий болсон байгаамаа. За эдгээр одоо асуудлуудаас гадна ер нь 100 төгрөгийн ажлыг бол 600 төгрөгөөр хийсэн гэсэн боддоо ийм одоо товчхондоо ерөөсөө базаад хариулахад ийм л одоо овоолсон шороо болсон байгаамаа. За одоогийн байдлаар бол энэ сэргэн босгоод одоо ажил гүйцэтгээд цааш нь үргэлжлүүлээд явахын тулд эхний ээлжинд энэ зам сэтэрсэн ус бороо шороонд идэгдсэн асуудлын зөвхөн ингээд засаа янзлахад бол нэг 26 сая орчим долларын хөрөнгө оруулалт эхний ээлжинд шаардлагатай. Цаашдаа энэ төмөр замыг бүтээн байгуулахын тулд бол томоохон хэмжээний санхүүжилтүүд хийгдэх гээд ингээд явж байна. За Ганбат сайд болон манай яамныхан бол бүх төвшөнд уулзаж ярилцаж ингэж явж байна. За өмнөх өдрүүдээс болоод одоо бас харилцааны томоохон асуудлууд үүссэн байсан. Хойд болон урд төвшүүд бол харилцахад их хүнд байсан. Харин одоо бол одоо байдал бол эсрэгээрээ их нааштай хүлээж авч асуудлууд бол эрчимтэй явж байгаа. За ойрл. Нэмж хариулах юм байна уу? За чин зэрэг гүшүүн асуултаас. А тийм байна. За энэ нэг гол гүшүүн. За ойрлаа. Сонгуул болж байгаатай холбогдуулаад юм хүмүүст буруу зөрүү мэдээлэл өгөх эсвэл нэг ямар нэгэн зүйлийг мэдвэлхгүй байх тийм орлууд их явах юм аа. Явж байна. Өнөөдөр бид нэр гадагшаа жоохон нүүр зэс алцараад олж ирж байгаа хэдэн доллараараа өмсөж зүүж эдэлж хэргэлж байгаа амныхаа 70-80% нь авчих. Гадаадаас авчих дандаа. Тэгээ зарим хүмүүс ярьдгийн би ямар доллар урж утсан ба ш доллар 8 хэдэг биш. Долларын ханш ямар байх нь одоо надаа ямар хамаатай юм шахуу юм ярьд. Тэгээ ингээ бодоод үзэхээр өнөөдөр барьж байгаа амны одоо ингээ энэ сууж байгаа хүмүүс өөр дээрээ байгаа хувцсыг ингээл хараад үзэхэд л тэг бараг 70-80% нь гадны хэлзүүлэлт ноолуурын цамцлан өсчихөө байгаа бол энэ юм бүх юмнууд чинь бид нэр хоол, хүнс, бензин, тос гэлээ дандаа энэ доллараар авж байгаа шүү дээ. Тэгэхээр долларын ханш ямар байх вэ гэдэг бол эдийн засгийн ерөөс хамгийн том ялангуяа манайх шиг юм дийлэнх юм гаднаас амралтай улсын хувьд өвчтөе хүний халууныг одоо халууны шилээр үзэж байгаа тал яг айтлах. Халуунтаал байгаад байвал би юм уу байгаа л энэ гэсэн. Долларын ханш төгрөгийн ханш чангараад байвал сайн байна гэсэн. Тэгэхээр энэ тал дээр сая дөнгөж одоо нэг 2-3 хоногийн дотор л 100% урагдж исэн долларын ханш ингээд зогсчихъя. Цааш тоор нь ямар байдалтай болох вэ? Энэ тал дээр баримжаа өгнө. Сонгуулаас их юм хамаарнаа. Энийг хүмүүс их сайн ойлгох хэрэгтэй байна. Бидний шиг ийм гаднаас амьдрал нь ихээхэн хамааралтай байдаг улсын хувьд бол сонгууль гэдэг юм нь улс төрийн тогтвортой байдал нь маш их чухал байдаг. Төрөө бас энэ дунд яран дээр гараад байх шиг үл ерөнхий сайд хэлээд бид тэр нэг австрал явсан айлчил би явж ирсэн. Үнэхээр тэгж хэлж ирсэн. Хөрөнгө оруулагчтай уулзсад сонгуулийн дүнгийг харж байна. Зөвхөн тэр удаач биш. Байнг сонгуулийн өмнө ийм яриа гардаг. Тэр сонгуулийн өрөнд жаахан тогтвортой өр ажиллах тийм сахилгатай хариуцлагатай хөвсөгтөг засгийн газар гараад ирвэл нөгөө ихтгэл нэмэгдээд хөрөнгө оруулалт зээл ахих олдод явдаг. Үгүй болвол зогсдог. Тэрний хамгийн сайн одоо хүмүүс мартаагүй байгаа жишээ бол 12-16 оны үйлдэл байхгүй. Тэр ийм их хамааралтай зүйлийг бид нэр энэ ярианыхаа гадуурээс орхиж болохгүй байгаамаа. Бидгээд одоо Монгол банкнаас сангийн сайдаас нөөц мөний хэр байгаа. Яг уу сүлийн жоохон үзүүлэлтүүд гайгүй болж байна. Гэхдээ ингээд нөгөө ихтэл байхгүй болоод тогтворгүй байдал үүсээд эхлвэл ямар хөө хэмжээнд барих нөөцтэй байгаа. Ер нь долларын ханшиг энэ улс төрийн тогтвортой байдал та хэр зэрэг ханшиж үзэж тооцож байгаа вэ та нар гэсэн ийм л асуулт тавих гэсэн. За. За ерөнхий сайд хариулъя. За эх бол төвшөний асуултанд хариулъя. Тэгэхээр ханшиг бол бас яг уу мөнгөний бодлогынхаа хүрээнд ханшигаа ямар хөө хэмжээнд тухайн онд авч явах вэ гэсэн асуудал дээр бол үүрэг хариуцлага нь бол Монгол банкнда байдаг. Тэгээ Монгол банкос энэ дээр бодлого боловсруулад ингээд явдаг юм аа.
За өнгөрсөн хугацаануудад бол энэ ханшийг бас хэтэрхий одоо барих гэж оролцсон, хэтэрхий их интервенцийн аргаар, хийсвэр аргаар одоо энэ аюугаа ханшаа барьж тогтоох гэж оролдож байснаас үүдэлтэй өнөөдрийн эдийн засгт үүссэн нөхцөл байдлууд бол бий болсон, хүндрэлүүд бол бий болсон. Тийм учраас ер нь бол аливаа ханшийг зах зээл өөрийнхөө жамаар тогтоогоод явж байх нь эдийн засгт илүү үр ашигтай байж дээ. А тэгэхгүйгээр энийг хүчээр барих гэж оролдох юм уу, хүчээр энийг одоо өсөх гэж оролдох юм бол энээсээ үүдэлтэйгээр эдийн засагт гарах хор хохирол нь бол тэрнээсээ илүү одоо үр дагавруудыг бол авчирч яадаг. Тэгээ энэ ханшийг одоо за яг дотооддоо байгаа ханшийн асуудлыг бол бид бас тодорхой хэмжээнд зохицуулах, төрийн оролцоотойгоор үйл ажиллагаагийн дээр нь бас зохицуулт хийгээд явах юм болцоо боломж байдаг бол гадаадад байгаа бидний одоо үнд цаснуудын үн ханшийг бол бид нар хөдлөх ямар ч боломж байхгүй. Энэ дээр бол бид нар оролцоод тодорхой хэмжээнд явахад бол нэлээд төвөгтэй хэцүү боломжч байхгүй. Тийм учраас яг үхээр энэ гадаад байгаа аж ахуй нэгж байгууллагуудын үнэт цаасны үн ханш бууж байгаа асуудал бол шууд одоо тэр хөрөнгө оруулагч нарын Монгол улсад улсын өнөөгийн нөхцөл байдалтай холбогдуулаад өгж байгаа үнэлт өгөлт нь энэгээр бол шууд тогтоогдож байгаа. А валютын дотоод байгаа валютын ханшны хувьд бол би бас сайн хэллээ. Тэгээд ер нь бол энэ дээр нэг ийм буруу зүрх ойлголт бол бас манай гишүүд бол ард иргэдийн дунд бол байгаад байгаа. Тэр нь юу гэхээр зарим нэг улсууд ч гэсэн бас зарим нэг гишүүд бас сэвэл мэдээлэлээр ярихтаа ярьж ийлээ. Энэ одоо ардын нам гаргахаар уулуурхан бүтээгдэхүүнийх нь үн нь өсөөд эднэр ингээд эдийн засгийн өсөлт байх юма гэж. А тэгвэл саяны гарсан 4.2% эдийн засгийн өсөлт бол уулуурхан өсөлт бол энд ямар ч хамаарал байхгүй шүү. Тэр битгийл уулуурхан өсөлт 1.8% байхаа тийм ээ. 1.8% унсан шít. Уулуурхан үйлдвэрлэл 1.8% унсан. Хэрвээ бид нар уулуурхан үйлдвэрлэл унаагүй байсан бол бодит эдийн засаг маань 6% өсөх байсан. Харамсалтай нь уулуурхан үйлдвэрлэл 1.8% унаад, а нөгөө худалдааны үйлдвэрлэлийн салбарын маань өсөлт нь бол үндсэндээ 4.2% байгаа. Тэгэхээр энэ маань эдийн засагт нөгөө бидний эдийн засгийг солонгоруулан төрөлжүүлнэ гэд яриад байдаг энэ зүйл маань бас тодорхой хэмжээнд биелэлээ олж байгаагийн нэг илэрхийлэл болж өгч байгаа гэж ингэж харагдаж байгаа. А цаашдаа бол уулуурхан салбарынхаа өсөлтийг хангах хүрээнд бол тодорхой бодлого арга хэмжээнүүд авч хэрэгжүүлэх хэрэгтэй. Хэдийгээр бид нар таван толгой болон энэ нүүрсний борлуулалт бусад юмн дээр бодлого арга хэмжээнүүд аваад үйл ажиллагааг сайжруулад өдөвчүүлээд байгаа ч гэсэн нөгөө талдаа хамаарж байгаа хамгийн том хамаарал нь юунаас үүдэлтэй гэхээр эрдэнэ оюу толгой хоёроос хамааралтай байж байгаа уулуурхан. А тэгэхдээ оюу толгой үйлдвэрлэлийн хэмжээ буураад ингээд эхлэхээр эдийн засгт үзүүлж байгаа тэр зөвхөн тэр салбартаа үзүүлж байгаа нөлөөлөл нь гэхэд бараг 6 орчим хувь дээр нөлөөлж байгаа байхгүй. Тийм учраас яг үхээр өнөөдрийн яг 4.2% эдийн засгийн өсөлтийн өсөлтөд дотор уулуурхан салбар бол бүр хасах 1.8% ийм одоо дүр зурагтай явж байгаа. Тэгэхээр энэ маань өөрөө нөгөө гадна талд яриад байгаа тэр түүхэд бүтээгдэхүүний экспортын түүхэд бүтээгдэхүүний үн өссөн. А тэгээд тэр өссөн учраас энэ эдийн засгийн өсөлтөнд ийм нөлөөл үзүүлчлээ гэдэг байгаа. Энэ яриад байгаа зүйл бол огт оронцгүй зүйлээ гэдгийг бас би энд хэлхийг хүслээ. Чин зүрэг шүү.